Сайн уу манайхаан, өчигдөр нөхөр бид хоёр Taeyang A-League-ийн супер концерт үзчихэд ирсэн. Өчигдөр гадаа бүр аймар халуун байсан болохоор явж fish and chips идсэн байгаа. Бид хоёр ямар нэгэн тоглолт арга хэмжээний өмнө заавал fish and chips иддэг ийм зажилтай. За, тэгээд хоолоо идчихээд тоглолт руугаа яваад VIP ticket аваад зогтлон орсон. За, тэгсэн чинь тоглолт маань хараахан эхлээгүй байсан. Тэгээд DJ set-үүд авч ирсэн. Тэр нь тэр хавиар ирсэн найзуудтайгаа уулзаад зураг хөргөө даруулаад хөгжилдөөд байж байсан. Тэгээд бидний хамгийн эхний панчаан болох Цэцэ гарч ирсэн. Дараа нь Дойд гарч ирсэн. За, тэгээд дуунуудыг сайн мэдэхгүй болохоор буугаад үдэн авч идсэн. VIP дээр пив зарахгүй байсан. Пив уух боломжгүй байсан. Тэгэхээр нь буугаад пив уугаад ширээ рүүгээ буцах замдаа дахиад үдэн идээд, сосаж идээд, пив уугаад тэгээд ширээндээ ирсэн чинь Цожод болж байсан. Монголын энэ удаагийн line up бол үнэхээр таалагдсан. Энэ хоёр ах бүр таалагдсан. За, тэгээд удаан хүлээсний эцэст Элли маань гарч ирсэн. Элли бол үнэхээр гал байсан. Би тэнд чинь дуулаад, бүжиглээл. Сүүлдээ манай камерамен хүртэл саваад бичлэг нь ингээд болсон байгаа. Эйли тэгээд урдаа байсан гурван хүүхдийг гаргаж ирээд зургаа даруулсан. Хүмүүс бүр атаархаад аа, ямар гоё юм бэ гэж гэжсэн. За, тэгээд тоглолтын маань main болох Тэна хүлээгээд бид хоёр gin tonic уугаад хойноо байсан хүмүүстэй тулгаад уугаад байж байсан чинь манай Уппа гарч ирсэн. 모두 재밌게 Дуулаад бүжиглээ, цагийг үнэхээр хөгжилтэй өнгөрөөсөн. Уул нь Big Bang-ийн нэг дууг бас дуулах хэрэгтэй байсан гэсэн. Даанч сонсч чадаагүй болохоор нэг харамсалтай байсан. Тэгээд такси баригдахгүй болохоор бид хоёр алхаад тарьсан. Миний сэтгэлийн хөөрөл дарагдахгүй дуугаа дуулсаар тарьсан.